За, ерөнхий сайдаас асуулт асууна. Сүүлийн 10 жил тасралтгүйгээр ардын нам Монгол орныг удирдаж байна, сүйрүүлж байна. Манжийн үеийн удирдаж байсан удирдлагаас та нар долоон дор удирдаж байна. Манжийн үеийн мөнгө хүлэлт бол одоо бол жаргал. Өнөөдөр Монголын ард түмэн аппликейшнийхаа зээлэнд живчихсэн байна. Та нар бодоод үз. 2016 онд нэг 7-оос 8 их наядаар улсын төсөв батлагддаг байсан бол одоо 33.9 34 их наяд. Үндсэндээ 4-өөс 5 дахин нэмэгдсэн. Монголын ард түмний амьдрал 4-өөс 5 дахин нэмэгдээгүй. Харин эрх баригчдыг тойрсон тендерчин компаниуд та нарын амьдрал 50 100 дахин нэмэгдсэн байх. Миний асуулт. Энэ их төсөв, энэ их тендер найр наадам чинь үнэхээр Монголын ард түмэнд бүр дээрэм болж байна. Нэгхэн жишээ хэлье. Та асуултанд их тодорхой хариулаарай. Яг гэвэл та үе үеийн засгийн газарт байсан энэ сүүлийн 10 жилд. Төсөв өртөг нь 601 их наядаар газрын тосны үйлдвэрийн газар төсөвлөгдсөн. Би одоо урьдчилж асуултаа явуулсан учраас танд бүгдээрээ байгаа байх. Тэгэхээр тодорхой хариулт өгөөрэй. За, 2018 оны 1-р сарын тогтоол нь эндхийн 1 тэрбум ам долларын зээлээр газрын төс боловсрох үйлдвэр барина. 760 сая ам доллараар үйлдвэр барина, 240 сая ам доллароор дамжуулах хоолой барина гэж заасан. Засгийн газрын тогтоол. Яагаад энэ өнөөдөр 1.7 их наяд болчихвоо? 1 тэрбум байж байгаад 1 тэрбум 236 сая доллар болсон, дараа нь 46 431 сая доллар нэмэгдсэн. Энэ болгон дээр их хурал засгийн газар хүчиндэж орж ирж энийг батлуулдаг. Энэ дээр миний асуулт. Улс төрчид энэ дээр шийдэх ёсгүй. Мэргэжлийн хөндлөнгийн эксперт шинжээчдийн дүгнэлт гарсан уу? Хэдэн хүний гар үсэг зурсан бэ? Хэн хэн гэдэг эрдэмтэд байгаа вэ? Хоёрдугаар асуулт. Өө, минийх юм хурдан явд юм да. За яах. Аа. Ерөнхий сайд хариулъя. За, энэ таны асууж байгаа газрын тос боловсруулах үйлдвэр барих нь бол Монгол улсад хэрэгтэй юу гэвэл хэрэгтэй. Бид 2.2 тэрбум долларын одоо За, Монгол Улсын ерөнхий сайдаас Ардчилсан намын бүлгийн гишүүд асуулт асууж дууслаа. Хугацаа дууслаа.